Mukbang. Hi guys. За, өнөөдөр бид хоёр ингээд Таквондо руугаа явах замдаа юу хийдэг, юу ярьдаг гэдгээ ярих гэж байна. Үгүй ярих гэж үзүүлэх гэж байна. Яа, аймар муухай сэрэхтэй зэ өнөөдөр. Йоо. Хөдлөө. Зүгээр. За, тэгээ бид хоёр байнга ингээд бэлтгэлээ тавьчаад GS ордог. Squat юу squat гүүнийг юм ордог. Тэгээ бид хоёр ингээд нөгөө юу Билээ. Бид хоёр бэлтгэлээ тавьсны дараа тэгээ JS юм уу эсвэл CU ороод mukbang хийх байгаа. Надад мөнгө байхгүй. Гэхдээ би дарааштай, чи дараа өрөө өгөөрэй. Үгүй, би ямар ч үгүй штэ. Яагаад юм бэ? Үгүй, би ямар ч үгүй. Чи би заамч шиг. Йоо ёо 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 ёо. За, мукбанг хийнэ гэж штэ. Part 2-оор хийнэ л дээ. Бид бэлтгэлээ тарчаад. Аа, бэлтгэл дээр бид хоёр бэлтгэл дээр штэ. Нацаа гэж юм чи намайг дагуулan бэлтгэж явуулдаг болоод бэлтгэл гэж таквондод явуулдаг болоод тэгээд би бүр аймар муухай ачаал авдаг болсон. Би самбартай шарпстай сайхан орсон. Би энэ болчих жаалаа. За, одоо бид хоёр ингээд зам гарах чинь. Илээ Момс тажийн хажуу гарч байгаа тэрүүгээр гарах чинь. За. Яа, маамс таж гүр гүр хөл өвдчихлөө. Уулын яг оройд хүрлээ манайхаа. Дэмжлэг авъя. Дэмжлэг авъя манайхаа. Дэмжээр дэмжээр дэмжээр. Уулын оройд үгүй за. За, манай бүтээл Энкантод байдаг. Тэгээ бид нар би баян юу их Монголоос нөгөө юу Энканто хүртэл авдаг. Бид нар бараг илжирдэг. За, зам гарчлаа. Одоо түр зогсох хэрэгтэй боллоо. За зам. За за. Йоо, би таа чи аим гоё юм чи. Йоо, би чи нөгөө талд гаръя. Йоо ёо. Хүмүүстэй болчих гэж байг манай. Би дандаа хардаг болохоор. Йоо. Яа, муухай нэртэй. За за. Одоо ингэж аймар гоё дулаахан явж байсан. Тэгээд тэгсэн чинь өнөөдөр бүр цас бараг л орох шахаж. Тэгээ дараагийн 3 дахь өдөр цас. Юулээ юулээ хагасаа бүтсэн байгаа зү бүр аймар гоё зун шиг байсан байхгүй юу? Тийм, нэмэх 14 18 8 гэж үгээл. Тэр аймар даварцсан. Тэгэхдээ шууд өнөөдөр гэсэн нэгдэн өдөр гэсэн чинь аймар муухай бүгд салхитай болчихсон. Хөлдөө. Яа, одоо бид нар ингээд Элизабет рүү төрж юм, бид нар Элизабетийн дотор орж ингээд зогсолж явдаг байгаа. Одоо Элизабет руу төгч байна, харуулаарай заяа. За, энэ хотод амьдрах Хэрвээ та нар энэ хотод амьдардаг бол өөр ингэж гудамж тийм. Гудамжид шиг бай. Зээ, хэрвээ та нар энэ гудамжинд амьдардаг бол амьдардаггүй бол. Хүмүүс хөдөлсөн байж байгаа юм аа. Энэ гудамжинд амьдардаггүй бол шүү дээ. Та нар нэг танилцуулж өгье. Энэ бол хүний гудамж. Яг та нар Энкантог мэднэ гэж найдын оргилын, үгүй, оргилын яг хажууд байдаг. Хаа уул юм алтан яг урд нь байдаг. Мэдгүй яа юм. Үгүй, мэдэхгүй юм бас байж хүлээн шүү дээ гэж. За, энэ бол хүний гудамж. Хүний гудамж. Бид нар бүр тэр өнцгөөсөө шүү дээ. Тэр өнцгөөс хүртэл алсдаг. 40 гаруй ажил амьдардаг байсан болохоор байгаа. Яа. Муухай салхи орох юм болохоор. Малгай бас салхи. My dead body. My dead body. Сүүлд нь ямар идэ. Тийм шүү дээ. Би жижигхэн болохоор сүүлд идэ байдаг чи. Одоо эндээ сүйдтэй гэ бод явж гэ бодлоо. Би бодоогүй. Сэнийг аим шиг болчлоо. За, энэ хэсгийг алгасан дээр. Бид хоёр одоо Элизабет руу орох гэж байна. Яа, гадаа нэлээд үүрх. Гүйлхээг бай. Их муухай бай. Чи зүг барилтаа ингэж дээшлүүл тий Тэ түр зуур ингэж ярьж штэ ёо. Ингэж л барина штэ өөр яаж. За яг тэр өнцөг рүү хүрээд бид нар бичлэгээ үргэлжлүүлчихье. Яг гол нь нэг хальт хийж магадгүй. Манай бэлтгэл 5-аас эхэлдэг байгаа. Тэгээд хэдэн цаг болж ингээд сандраад байна. Одоо цаг харах юм бол манай бэлтгэл устчихна. Тийм болохоор бид нар яг ингээд ороод цаг хэд болж байгааг хэлье. Хэлье гэж л та нар өөрсдөө бид нар өөрсдөө заах мэдэхгүй мэдэхгүй. За бид нар ингээд бэлтгэлээ тарчаад инээдийн талаар ярих гэж байна. Тэгээд инээдийн талаар дээр энэ одоо хүмүүсийн яаж инээдэг талаар ингэж ярих байхгүй юу? Жишээлбэл манай найз дараа нь ярья заяа. Одоо бол сэдэв биш байна. Бид хоёр алхдаг сэдэв байна гэж. Одоо яваа. Өнцөг рүү нь хүрчлээ. Одоо шатаар бууд. Ой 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 ой. Аа! Аа! Өчигдөрхөн ялаа малаа яваад байсан, одоо гэсэн чинь буцаа хөлдөөд унтсан. Хөлдлөө хөлдлөө хөлдлөө. Бид хоёр гүйж байна. Бид хоёр 500 км гүйсэн байгаа зогсож. Бид хоёр нэлээ авах. Йоо, тэнгэрээс дүү байгаа. Аль хоёлоо ингэж шүү. Шууд транспорт хийчих. Йоо ёо. Ёо, яг муухай. Юм ингээ яг ингээ гэрээс гарчи дараа мацсан юмаа санаад тэг гэр рүүгээ буцаа оронгуутаа юу вэ? За мэдэхгүй харангуутаа санаад аймар муухай санаад тий. Guys, Энэ тариа бид хоёр байраас хөдлөөгүй шүү дээ. Дахиад нэг транспорт хийчихье. За бид хоёр ирчлээ. Шатан дотор. Шатан дотор гэсэн чинь шатан дээр байсан. Юу ч за ингээ одоо бичлэгээ дуусгая. Тэр part хоёр дээр инээдийн талаар ярихдаа уулзъя. Одоо бид хоёр секунд байгаа эхлүүлээ. Баярлалаа guys.